Хоёрдугаар бүлэг, хоёрдугаар зүйл. Мелрава иш үзүүлж сойрхосноор энтгэхт хойд одсны зүйл. Тэнд лам хийгээд шавнар бүгдээр тижээлт хатуужлын агаараа үн суухуйд өгүүлдээд райчин эхлэн бүгд шавнар зүг зүгийн уулсыг бядан явахуйда амтыг тэгштгэх эдэнийг гуйхаар одсонд эгүүзэрсийн эрхт нэгэн үе тэнд зарилгаан хураан сууж бүтээлийг зохиолоо. Тэр цагт хавцгайдах райва, адгуусч райва, игшний бүтээлч райва эхлэн шавнар олон амьтныг боловсон тонилгохын мөрд зохиолоо. Түүний нөгөөд эгүүзэрсийн эрхтийн дэргэд райчин нэрт золгоод тэндээс цаст Гандисэ ууланд одохгүй зур. Тэнд лам шав хоёул Биринжүрүү хэмээх газрын завсар дах 5 нуур өчүүхэн толгой зүгт идээ гуйхаар одох луга. Тэнд лам шав хоёрын сайн алдар олноо сонсогдсноо. Тэнд мөнхүү 5 нуурын толгойд агсан эмс лам шав хоёулыг бүтээлд эгүүзэр буюу хэмээн мэдээд элдв тахилыг бэлдээд биширлээр ирж лам шав хоёроо золгосонд тэр олон эмсээс нэг охин нь юр мэдэх дагнын хувилгаан агсан тэр урд эгүүзэрсийн эрхтийн явдлыг сонсон ихэд биширсэн бүлгөө. Түүний хичээнгүй бэлэг хийгээд өршөөлн их сайн болоод язгуур хийгээд хишиг төгссөн тэр охин эхлэн 5 залуу охин нэгэн аялгуугаар нийлүүлэн лам шав хоёрыг сонсогдсон алдар лугаа зохилдуулж дээд сэтгэлийг тэгш дэлгэрүүлэхийн тулд дээш дуулан ийн өчлөө. Бурхан эхлэн 3 эрдэндээн итгэсвэ. Буянд нэгүүлсгүйгээр айдстал. Буцал үгүй энд ирсэн 2 райвагийн нэр нь бусдаас үлэмж хол алдаршлаа. Энд хурсан ирэмс бүгдээр өдий төдий өгүүлэхэд төдөн өгүүлхийг минь сонс. Эрхэн сайн язгуурт залуу охид бид их шиглэн зохистойо дуугаар тахил өргий. Үгсийн найрлаар утгыг нь бэлэглэх бүүзаа. Үнэн тус сайныг сэтгэлдээ мэдэгдэх үдсэн 2 райвадаа сайтар өтсүгэ. Үлгэрийн төдий өгүүлснийг минь хичээн сонсох буудаа. Авирт цаст Гандисэ хэмээх тэр асар холоос үсгийн урд их сонсогдлоо. Ариун цаст болор сувраг мэт химээлдэх бүлгөө. Ай их алдарт түүний дэргэд хурч үзэхүүнэ. Үзүүрээ цас тогтсон нэгэн үл ажгуу. Үргэлж цас дуулаар хүрээлсэн ажгуу. Өчүүхэн түүний гадуур хадад дуулаар чимэг болгосон ажгуу. Үнэн нь түүнээ их гайхамшиг үгүй ажгуу. Өөдгүй тиймийг нь юун гайхах айн гэрс гапам далай химээх тэр хянан үзхийн урд холоос алдар нь сонсогдлоо. Хэр үгүй гэрс мандал мэт далай химээлдэх бүлгөө. Хичээн дэрэгдэнд хурж үзэхүүнэ. Ус дуурсан нэгэн өчүүхэн цүүрэн ажгуу. Улам түүнээ өчүүхэн хураад уурсан орх ажгуу. Ургамал хад хийгээд зүлгсээр хүрээлсэн ажгуу. Учран мэдхүүнээ их гайхамшиг үгүй ажгуу. Уртад үүнийг юун гайхах аан өндөр улаан хад химээх тэр үн холоос үсгийн урд их алдар нь сонсогдлоо. Өнгөт эрдэнсийг цогцолсон мэт химээлдэх бүлгөө. Өтөр дэрэгдэнд хурж үзэхүүнэ. Тэр ясал дов газар дах хадад нэгэн уул ажгуу. Түүнээ тун цэцэрлэгүүд нэх дургасан ажгуу. Тэгш усад бээр гадуур нь хүрээлсэн ажгуу. Тэмдэгтээ түүнд их гайхамшиг үгүй ажгуу. Тийм үйлсийг нь юун гайхах аан ай түнчлэн их баг 2 райва химээх тэр алс холоос үсгийн урд алдар нь сонсогдлоо. Ариун бүтээлт сайн эгүүзэр химээлдэх бүлгөө. Асар дэрэгдэнд хурж үзэхүүнэ. Ичэр үгүй хөгшин залуу 2 ажгуу. Ямагт үргэлж өчүүхэн дууг дуулагч 2 ажгуу. Ясал ямарваа дүрээр явах 2 ажгуу. Игнэгт биедээ бүсдэл 2 өмссөн 2 ажгуу. Энэ тэндээс тижээл гуйх 2 гуйланч ажгуу. Ил ямар дүрээр дэмий явагч 2 ажгуу. Эдүгээ үзэхүүнээ их гайхамшиг үгүй ажгуу. Үүнийг мэдхүүнээ юун гайхах аан урдис явсан газар нэгээхэн бээр үгүй бүлгөө. Учран энэ өглөө ирсэн минь гавьяагүй болов. Улам эрт эс хүрсэн газар нэгээхэн үгүй бүлгөө. Угтан энэ өглөө ирсэн минь хөлийн зовлон болов. Эрт эс үзэгдсэн хүмүүн нэгээхэн бээр үгүй бүлгөө. Энэ өдөр хөгшин хүүхэд 2-ыг үзв.
Ил урд эс сонссон үг нэгэн бээр үгүй бүлгөө идүүгээс сонссон энэ өдөр хилэлцөв. Төгс ялгуугсдын язгуур буюу та хоёр тийм бус бөгөөс шуланд эзлэгдсэн буй за. Тэмдэгтээ энэ хоёроос өөр юун болох тийм атал шулмаст эс эзлэгдсэн бөгөөс энэ дууг мэдхүүнээ хариу өгвөл эс мэдхүүнээ газартаа харагдах. Өвгөр эсэргүүлэн дуулж өгүүлсэнд игүүзэрсийн эрхт лам райчуунд энэ зарлагдлав. Заст гандисэ хийгээд мапам далай өндөр улаан хадын гурвуулыг эрт ялж төгс нөхцөн Шакьямуни удирдуулсан үзүүлсэн орон бүлгөө өдий чинээ доромжлох бөгөөтөл үл хариулах. Хэрвээ эс хариулах унаа эднээ хилэнц болоод бүтээлийн их орныг алдах болов зай. Эдийг үзэрс 3 хаалганы явдлаа застаг үгүй мандуулан явах маань муу үгсээр доромжилж дайран өгүүлвэ. Идүгэ мөнхүү өгүүлсэрсийн ёсоор хариулан өгүүлэгдэх. Таныг юм болгон өгүүлснийг нь бид эрдэн болгон өгүүлэх хүнээ сайн биш үү? Эцэг юугэ намайг дуулан аялгуулах луга хөвгүүн чи дэмнэлцэн нийлүүлэх хэмээгээд огтын дуулсан хариугийн хариу аялгууллаа. Энд чуулсан хурсан имс огтоос асар хариулан найруулан зохистойо дуулагч залуу аялгуулан утга бэлэгдүүлэх жигчдүү 5 охид ариуна туслахуй утгасын сайн дуулагч эрхэн охин сонс. Идүүгээ охиноо чи намайг танивөө эсвүү? Эндүүрч хэрвээ үл таних бөгөөс эрдэмт их баг 2 рава химээх босуу ил баруун этгээд нь дуулагч өвгөн би. Алс сонсогдсон игүүзэрсийн эрхт мелрава химээх босуу асар зүүн этгээдэд минь дэмнэн аялгуулагч залуу алдарсан очир райчун химээх биш үү? Ариун сайн үгсийн утгыг нийлүүлж асуусны хариуг илт зохистойо тэгш ухааны дотроос гарсан аялгууг минь тэжээд үнэн тус сайныг сэтгэлдээ мэдхтүн тэр цаст гандисэ химээх тань тэгүүдрэн холоос үзхийн урд алдран сонсогдсон үнэн буй за. Цагаан болор сувраг мэт химээлтхүйг цагчлан дэрэгдэн хүрээд үзхүүе засаар үзүүрээ бүрхсэн уул бөгөөтөл түүнийг сайвар одсон Шакьямуни бурхан удирдуулсан үзүүлэн тэмдэгтээ явуулсан гандисэ химээсэн бүлгөө түүгээрийн замбуу твийн хүүс боллоо. Тэр цагаан арслангийн үзүүрхэх орон мөн бүлгөө эдгээр цагаан болор сувраг мэт химээлдэх тэр нь эрхэн цогт хүрдэн санварын судан биш үү? Игнэгт гадуур цас дуулсаар хүрээлсэн тэр нь эсэргүүлэгч 500 дайсныг дарагстын суух орон биш үү? 8 аймаг бүгдийн тахилын түшиг болсон насгсан зүйлэх дуулсаар хүрээлүүлсэн тэр нь насад сайн үнэртэн хүч төгссөн уулс мөн биш үү? Найралт хаврын цаг ном хийгээд аршаан гарах газар биш үү? Бүтээл олгостын их сайн орон биш үү? Бүрхэл цэвэрлэг үгүй даяаныг олох газар биш үү? Бүгдээрээ үнээс их гайхамшигт юун болох бүрдсэн үнээс их гайхах юун бээр үгүй бүү за. Мапам гэрс далай химээх түүнийг нь маш холоос үзхийн урд алдран их сонсогдсон мандуулагч гэрс далай мандал мэт өгүүлхийг нь магад дэрэгдэн хүрээд үзхүүе. Ус дүүрсэн өчүүхэн нэгэн цөөрөн болгоос улам мусаар дүүрсэн тэрхүү цөөрмийг урд сайвар одсон Шакьямуни удирдуулсан үзүүлэн эртэд үл бүтээдэх мапам далай химээн нэрлэлээ. Игнэгт 4 их мөрнийг урсгах тэргүүн биш үү? Элдв халиу хийгээ заагаснууд умбан наадах орон биш үү? Эрдэн гэрс далай мандал мэт тэр нь игнэгт 8 их лусын хаадын судан биш үү? Түүнээ өчүүхэн хураад урсан орсон тэр нь тижээлийн сайн зүүнд аршаан үргэлж урссан биш үү? Тэнгэрсийн эрхт хурмаст хааны угаах усан биш үү? Төгс 8 эрдэн бүрдсэн ус биш үү? Үргэлж зүйлэг хийгээд хазаар хүрээлэн чимсэн нь өчүүхэн олон лусын хаадын барагдаш үгүй сан биш үү? Үлэмж жимст замбуудриша химээх модон ургасан орон биш үү? Өгүүлсээр халуун зүгийн замбуутив химээн алдарсан биш үү? Өгүүлхүүнээ үнээс их гайхамшигт юун бээр үгүй биш үү? Үзхүүе иймийг үл гайхах хэн бээр үгүй биш үү? Ялангуяа өндөр улаан хад химээх тэр нь элд үзхийн урд их алдарн сонсогдлоо. Ямагт эрдэнсийг цогцлон хураасан мэт химээлтлээ.
Ирээд дэрэгдээс нь үзэхдээ өчүүхэн дов дээрх хадад нэгэн уул болбоос та өөд үгүй доромжилсан тэр хадад уулыг нь үзүүлэгч сайвар одсон Шакиамуны урд удирдуулсан үзүүлсэн үлэмж үзүүрт хар уул химээсэн биш үү? Огт дундад орноос хүйтэн зүг боллоо. Огоод энтгэх төвд хоёрын завсар дах орон боллоо. Омогт ирээн барсын явах мөр боллоо. Онц түүнээ түн цэцэрлэгүүд ургасан тэр нь олон сайн үнэрт зандан хийгээ дими модод биш үү? Осолтол үгүй 6 сайн им эхлэн навчид боловсрлоо. Өнгөт эрдэнсийг цогцлон хураасан мэд тэр нь өршөөгч бурхан хийгээд ховргуутын гэр судан боллоо. Өнгөт дагинсын удирдуулсан үзүүлсэн аглаг орон биш үү? Өнгөрсөн эртээх бүтээлтний суусан газар бүлгөө түүний гадуур усаар хүрээлсэн тэр нь тэгш бүдээр түүнээ үл явж болох боллоо. Тийм их гайхамшигт үгүй биш үү? Тэмдэгтээ гайхах бөгөөс энхүү буй за. Эрдэмт их баг райва химээх биднийг энд үзхийн урд холоос алдран сонсогдлоо. Эрхэн бүтээлтийн үүзэр химээлтлээ. Идүүгээ дэргэд нь хурч ирээд үзэхүүе. Ичрөөгүй. Хөгшин хүүхэд хоёр болгов. Ямагт хөгшин хүүхэд хоёр химээсэн нь элт сэжгээ огоот барсан биш үү? Ирээд нүцгнээр сэжиггүй хөвтөх ёсон минь ялангуяа баримтлагын дээлээс хагтсан биш үү? Аль дураарынд тэнд дэмий явах маань авирт застаггүй ичтгээ твтсэн биш үү? Амаар өчүүхэн дуугдуулах маань асар тэгш ухааныг дотроо олсон биш үү? Үнэн ганц бүсдэл өмссөн маань үлэмж дулаан илчээр амаасан биш үү? Үргэлж тижээлийг гуйланчлан идэх минь өөдгүй хүсэх хурцлаа твтсэн биш үү? Энд тэнд дураараа явах маань эрхэн 6 эргэтнээ чадсан биш үү? Игнэгт төгс хишигтнийг удирдах лам бид биш үү? Идүүгээ төгс бишрэлтний увдсыг өчих орон боллоо. Ариун энэ орныг эрэм өглөгийн эзэд та эргэх биш үү? Альва мэрэгд чуулах орон боллоо. Асар их бүтээлтний тэгш ухааныг дэлгэрүүлэх орон боллоо. Авирт дотрын сэжиг таслах орон боллоо. Мандуулах ёсноо үнэн хүрэх түшиг боллоо. Магад төрөл үгүй тусыг илт болголоо. Маш сэтгэлэн үргэлж дотроон тогтоолоо. Мартал үгүй мөрийн элчийг сэтгэлдэн оллоо. Түүгээр өөрийн тусыг номын бий болгон ухлаа. Тэгш нэгүүлсхүйгээр бусдыг туслан зохиолоо. Тэмдэгтээ үүнээс илүү гайхамшиг юун бэр үгүй боллоо. Тижээд гайхах бөгөөс энэ биш үү? Энд хурсан залуу бишрэлтэн нөхөд та үүнээс эс хүрсэн газар үгүй химээлээ. Эрт явсан чинь гавьяагүй завсан биш үү? Идүүгээ явах бөгөөс хутагтны орноо явагдах. Улам эс хүрсэн газар үгүй химээлээ. Урт хүрсэн тэр чинь хөлийн зовлон биш үү? Ухаж идүүгээ хүрэх бөгөөс очирт орноо хүргэх. Учирхуяа эс үтсэн хүмүүн нэгээхэн бэр үгүй химээлээ. Бас урд тэр үтсэн чинь тусгүй биш үү? Baйл үгүй идүүхээ бөгөөс Шакиамуны сүмийг үзэгдэх. Басамжлан эс сонссон үйлс нэгээхэн бэр үгүй химээлээ. Барагдаш үгүй урд сонссон тэр чинь алжаас биш үү? Идүүгээ сонсох бөгөөс сонсохын өвдсийг сонсогдохгүй. Игнэгт эс түшсэн нэгээхэн бэр үгүй химээлээ. Эртэх тэр түшсэн чинь ураг төрөл биш үү? Эндүүрл үгүй түшгүүнээ идүүгээ дээд ламыг шүтэгдэх. Сацэс үйлдсэн үйлс нэгээхэн бэр үгүй химээлээ. Сайн үйлс тэр таны вишаа биш үү? Сайтар үйлдэхүүнээ идүүгээг дээд намыг үйлдэх та. Саарл үгүй хариулах өвгөн бий боллоо. Үнийг мэдхүүнээ сэтгэх өвдөс буй. Эндүүрэн эс мэдхүүнээ өчүүхэн аялгүй буй. Игнэгт ягүүзрийн дүрээр явах минь амар буй за. Идүүгээ залуу нөхөд гэр гертэ харагдах. Химэн үүнийг дуулан аялгуулсанд тэдний эрхэн охин үлэмж бишрээд их уйлж хүзүүндээ зүүсэн эрдэнэ хийгээд тэргүүнийхээ чимгийг авахыг нь аван ягүүзэрсийн эрхтээ өргөж ийн учрун бид 5 нөхөд номын хаалгана орж уулсыг бидэн аглаг орноо явуулцъя. Гүн нарийн өвдсийг өршөөн сойрох хэмээн өчөөд бас ийм залбиран аялгууллаа. Гайхамшигт номын биет очир дараас ганц зулаас нэгэн салсан мэд гаслангаас нэгүүлсэгч тэгш ухааны үндэс тэр гажуу үгүй түүнийг дилоо нараа үндэслэн буй за. Харил үгүй бэрх явдлаар одоод халаглан төвдлөж марв авав за харилн нэгүүлсэх марвын дэргэд одож
Хатуучин үндсэн гайхамшигт их Ёстрава чи буй за игнэгт өчүүхэн бүтээлээ үлэмж сайн бийт Эсрувагийн элдв ихшгийг дуурсгах зарлагт элдв гигэн гэрлийн агаар үргэлж оршоох сэтгэлд эцэг Рава юугаан бие зарлих сэтгэлэн сүгдсүгэ учран энд ирсэн 5 охид бид урд буян ис хураасны тул ухамсар үгүй доод төрөлт юм боллоо. Өдөрдүүлсэн бурхан хийгээд ном үйлдэхийн хүчгүй болов. Идүүгээ ягүүзэрсийн эрхт айдас тэтлэн сойрхоо ахуу үнэн сэтгэлээр бишрэв. Авирт их үнэт эрдэн хийгээд асар чимэг болсон энэ явууга ачид эцэг Равада өргөсгөө. Эрхт бурхан хийгээд номыг сойрхгүй өчлөө. Эрхэн хоёр Рава урд явсан туужаан өчүүхэн идүүгээ чихний аршаан болгон номлод сойрхоо химэн элбэрэн номын хаалганд орхууга өтснөө ягүүзэрсийн эрхт зарлил руу. Эрдэн хийгээд явуучин над тусгүй. Аяа чи үнэн сэтгэлээр ном үлдэх бөгөөс надаас өөр номд мэргэн сайн лам буй за та номыг тогтоон үлдэх. Би өмсөх эдхийн хүслээс хагцсны тул улсгүй хээр газар явхад минь дадлууга та ханилан үлж чадах буй за. Юрид хөмсгийг үл олох та тийм атал миний энэ дууг сонс химээгээд дуулжийн аялгууллаа. Үзүүлэгч очирдаар дайцлагдсан үлэмж Дило Нарогийн гигэнэ золгож үргэлж гайхамшиг хатуужлаар явсан үнэн хоёр үгсийг өгүүлэгч хэлмэрч эцэгтэн мөргсвэ. Элдв дуун хөрвүүлсэн марав лам юугаан дагаж игнэгт оршуулан их хүртээлэн харлагдаж идүүгээ Мелрава болсон би бишүү. Эцэг минь Мелла бэлгийн ялгуусны чимэг химээх буй төрсөн их минь нянцай цагаан химээх бүлгөө. Төрлөх өчүүхний минь нэр сонсгоод баясгалан химээх төрөлт урд үйлсийн шалтгааны хүчээр төвхнөх үгүй их бит хоёрын хишиг өчүүхний тул амар бэлгийн ялгуусан чимэг эцэг минь нөхцсний хон альва эд эдэн бүгдийг минь авг гага хоёр эгч хоёр булаан авсанд аяа их өвгөн бид хоёр зарц боллоо. Тэнд нохон эдхийг хуваалдан эдэлцлээ. Тэжээд навтран муу элснийг өмслөө. Тэсэж үгүй хүүтэн салхинаа дааран явлаа. Тэр авга минь үргэлж асган явлаа. Хилэнд гагаа ихчийн сайн муу авирлахгүй ажиглалаа. Хилсгүй тэдний зарцын суудлыг бид булаалдлаа. Хихагдах зовлон их өвгөн бид хоёроо хүрлээ. Хянал тэсэл үгүй, зовлоор минрэл үгүй. Тийм шалтгаанаар номхны хилэнд хам багшид одоод түүнээс хараал мөндөр хавсрах гурвыг бүрэн сурч түүгээрээ авга гагаа ихч хоёроос бус тэндэх айл хүмүүн хийгээд гэргий бүлийг нь өхүүллээ. Хараалын үйлсээ санан их эмгэнэн зовж хавцгай баярт тэнгэр химээх багшид одоод ханал хийлэн их дуусгалыг заалган сайн бэлгэс эс болсонд хавьяат шав үл олох химэн илгээснэ. Тэндээс богд Нарова Медрэ хоёрын адис тэтлэгдсэн тэндээс үгүй марва хилмэрч лам юуга алдрыг нь тэмдэгтээ ойр автсан голын ихнээ сунам химээхийг холоос сонсоод тэгш бэрхээр яваад дэрэгдэн хүрлээ. Алдарсан ачид лам юуга гигэнэн золгоод авирт хайрлагдж их Мелрава болсон минь асар 6 жил химээгээд 8 сар болтол суухтаан алгасал үгүй 9 давхар хот барьсныг минь хөвгүүний хот химээлээ. Үзүүлэгч эцэг лам үнэн үйлсийг минь мэдэн хайрлаж үзлээ магдад хүрсэн их мудраа үнэн ахуй ёсон гүн нарийн нүүр тохиолдуулах үлэмж аргасын мөр Наровагийн 6 ном тэнсэл үгүй 4 авшгийн урсгал мөрийг төгс цогт Наровагийн ямагт нотлон авсныг нь тэжээд итгэгдэх химэн марвлам минь зарлиг болон сойрхлоо. Түүнийг би алгасал үгээгүйе хичээхийн тул энэ сансар эргэлийн үйлсийг үл хэрэглэн бүтээлийг үйлдснэ. Энэгт мөнх жаргалын тэргүүн тэнд боллоо. Эрхэд ягүүзэр болсон ёсон минь тийм бүлгөө. Идүүгээ жаргалт 5 охин та гэртээ хархитун. Химэн ягүүзэрсийн эрхт аялгуулан зарлаглсанд тэнд охид энэ туужийг сонсоод
Хагцал үгэгүйе их бишрэлт болж ер олонтоо хичээн дагуул химэн үтснөө югүзэрсийн эрэгт зарлаглрун аяа баян хүмүүний эрх хүүхэд та надлууга явн зовлон гүл чадах идүүгээ ном үлдэх бөгөөс энэ мэт хатууч гунаа сайн бузаа аяа та чадмуу үлмүү хичээн санагтун химэн тэдний дурыг тэнсэн ин аялгууллаа. Элдэм номыг төвдчлөгч марв юугаа хөлтсөгцгөө энд ирсэн ихчдүү тавуул та идүүгээ үнэн сэтгэлээр ном үлдэхүй санахуунаа игнэх намайг хагцал үгүй дагах бөгөөс аялгуулн дуулах тус дууг минь санан хариулагтун асар тачаа хомогт сэтгэлэн таслагдхун альва бэрх явдлаа зовлон нэг ч үл тоон ачид лам юугаа зарлагчлан бүтээлийг чадах буюу эцгийн орон шуламсын ирүүт хүрээ бишүү идүүгээ санал үгүй огоод төвчин гараад игнэгт догшин уулдыг бядан чадах буюу ураг төрөл шуламсын аргамж бишүү өнд хорлохыг мэдэж төвчин гардахун ухаан төгссөн лам юугаа шүтэн чадах буюу эдэн шуламсын арилгах хөтөлбөр бишүү илт хор болохыг нь мэдэж төвчин гардахун ямагт хатуучих тижээлийг үйлдэн чадах буюу сайн зөөлөн цэмп хувцтаан төвчээд салцал үгүй амгалан элцийн галыг шатаан чадах буюу самуу байшингийн гэр ихлэн амраг нөхдөөн төвчээд саадах хүмүүн үгүй аглаг орноо суун чадах буюу үргэлж сансрын 8 номыг огоод төвчээд үнэн 3 хаалга даран чадах буюу өөдгүй эдүүгээ хүлсэн бат төвчээд үдсэн бээр өөхөх болцоогүй тул бүтээлийг сэтгэн чадах буюу эд бүгдийг чадах бөгөөс намайг даг эрдэн зарилгийг үндсэн лам юугаан ёсоор эрхэн нууц тарин аргасын үрийн өвдсийг өгөн эрхэд авшигын хаалганаа оруулан айдст тугай химэн юузэрсийн эргтийн аялгуулан зарлаглсанд тэд тавуул зөвшөөн баясаад эрхэн охин нь өчрөн бид дөрвөн мах бодоор бүтсэн доод төрөлд им бөгөөтл юр эремийн сэтгэл өөр үгүй буузаа идүүгээ эргэлийн гэмт үйлсийг санахуунаа ламын зарлагчлан бүтээн эс чадавч идүүгээ хүндлэн дагахаа өтсүгэ химэн бүтээлийг чадав эсв ламын сэтгэлэн үл жигшигдэх мэт хичээн үйлцүгэ химэн ягүүзэрсийн эрхтийн зарлагчлан бүтээлийг чадхаа ийн дуулан өчлөө бэлэг төгссөн эрдэн эцэг лам минь биеийн нүцгэн бөгөөтл сайн өнгө төгссөн бих сайн явдлаар бусдын тусыг зохиосон бэлэгтэйе ягүүзэрсийн эрхт юугаа хөлдөн сүгцгүй энд ирсэн ихчдүү бид тавуул энэ насандаа доод төрөлт бөгөөтөл эрхэм ариун сэтгэл дэрэм үгүй буузаа сансар эргэлийн гэмт үйлсийг санссны тул асар хатуучин зовлыг үл тоон ариун лам юугаан зарлагчлан бүтээсвэ ахуй эцгийн орон шуламсын хүрээг авирт санал үгүй төвчин уулсыг бидсвэ түйдэгч ураг төрөл шуламсын саатлыг төдөл үгүй төвчээд лам юугаан шүтсвэ төвөөсөн эдэн шуламсын аргадан хөтлөгч түргнээ төвчин хатуучин чадсугай өнгө сайн цэмп хувцад юугаан төвчин өнд амгалан элтсийн галыг асаагдах өндөр байшин ихлэн амраг нөхдөөн төвчин өтөр хүмүүн үгүй аглаг орноо одсугай саатуулах эргэлийн 8 номыг огоод төвчин сайтар 3 хаалгаан даран төр сэтгсвэ саацын насныхаа ахуй үйлсийг төвчин саарл үгүй өвөхийн бүтээлийг сансгай олон өгүүлхэн онс ламын зарлагчлан бүтээх огоот бэлэг төгссөн эрдэн их ламдаа осолдол үгүй учирсан ихчдүү бид тавуул оройн чимэг лам юугаан дагахгүй өчлөө хайрлаж бурхан хийгээд номыг сойрхоо химэн дуулж утсноо ягүүзэрсийн эрхт шав болгон дагуулж тэд ягүүзэрсийн эрхт райчин хоёулаа мөн 5 нуурын өчүүхэн толгойд суун тэр олон эмстэн авшиг хийгээд өвдсийг сойрхон бүтээлгснэ эрхэн охин нь 3 хоноод амгалан илчихлэн эрдмүүдийг ухсанд ер мэдих дагнын хувилгаант бэлэг төгссөн йогиныг мэдэж явдлын нөхөр болохгүй ухаад ягүүзэрсийн эрхт зарлаглрун райчин чи шав нарыг хайрлахад сайн бүлгөө райчин чи минь дагуул райчин минь чи дагуул химэн райчин зарлагчилд сойрхсонд тэд нэгэн үе аглаг уулд дор нууц ёсны явдлыг
зохион явах луга тэнд райчингийн сэтгэлийг дээд болгон нэмүүлснээр райчин мэт боловсон тонилгын улсныг үзүүлснийг хайрласны тул ухаан нь маш сайн боллоо. Тэр учраас райчинмаа нэгэн хэдэн хоног өвдснөө райчин түүнийг ямар өвчин болов хэмээн хийгээр бэлэгдэн үзээд гайгүй болохыг нь мэдэж түүний бишрлийг нь тэнсхийн тул мөн райчинмааг тэнд нь уулнаа суулгаад тэндээс игүүцэрсэн эрхтийн хойноос одоод лам шав хоёул золгон суух цагт тэнд райчинмаа луга ханилан олсон эмсийг дэрэгдэн ирснэ. Бишрлэн урвсан эснийг мэдхийн тулд игүүцэрсэн эрхт дуртгалын агаар нэгэн дууныгийн аялах боллоо. Ачид марав лам юугаан залбирсугай ариун ядам бурхан юугаа итгэсвэ энд хуран ирсэн бүгд имс сонсдохгүй инлгээ дэргэлийн 8 номыг эс төвчж бөгөөтөл игнэгт бишрэлтэн мэт бүү өгүүлэгтэн идүгэ бишрэлийн шалтгаан урвах болоо зай асар 10 нүглээс үл айн бөгөөтөл ариун шагшаа баттан мэт бүү өгвөл муу заяаны шалтгаанаа одох болоо зай өөрийн хуурах сэтгэлэн үл төвчин бөгөөтөл өн тангаргаан сахих мэт бүү өгүүлэгтэн өндөр очир тамд нь унах болоо зай сонсох сэтгэхүйг алагчлал үгүй үлүүлдэн бөгөөтөл альва бус хөлгөнтөнг бүү доромжлогтун ариун номыг үтээрхснээр сэтгэл тань түлэгдүүзээ илт мэт ухааныг эс мэдэж бөгөөтөл ихэрхэн буйны хилэнцгийг худал бүү болгохтун жиж 3 муу заяанд одох болоо зай бусдын сэтгэлийг үл мэдэн бөгөөтөл буйнд ном хийгээд бишрэлтнийг бүү хөнгөлөхтун буруу бахархах сэтгэлийн алдал болоо зай ном лугаан сэтгэлэн эснийлүүлж бөгөөтөл номхон тэгш ухааныг мэдсэн мэт бүүгүүлэхтэн ноцох шуламсын зэтгэр ирэх болоо зай хиллэш үгүй тусад эс хурч бөгөөтөл хит үзлийг чадсан мэт бүүгүүлэхтэн хэрвээ ач үрд дурлсан тань үгүй болоо зай үнэн эрдэм дотроос үл гарan бөгөөтөл үзэгстэй гүр наадан бүү үзүүлэхтэн өөд үгүй үлээр өөрөө гутуу зай ариунаа өгүүлсэн номыг сэтгэлдэн тогтоон авирт тусыг нь сэтгэлдэн илт ухаж үлдэхтэн асар дохио үгээр аялгуулан дуулав би химэн игүүцэрсэн эрхтийн аялгуулан зарлигдсан тэндээс эрхэн райчинмаа биедээ тусалсныг мэдээд илт бүтээлт лам юугаан зохиосон үйлст нэгэн дууны төдий бишрэлт бодлоод урвал үгүй сайдар үзэхүй дурлан ухснаа 15 дугаар болгон ийн дуулан өчлөө ариун эзэн ламдаа мөрөсвэ алгасал үгүй эгүүцэрсэн эрхт эцэгтэн авирт тасрал үгүй бишрлийг үйлцвэ нэгүүлсэгч 3 эрдэнэ гагц бурханда нэгэн сэтгэлээр авах гээхүү бүүлцвэ нягтлан лам юугаа сонсохгүй үндсэн увдас дор нөөгдөх үгүй төлөв өгсийг бүү холсвэ ариун эзэн эгүүцэр ядамдаа авирт эгүүцрийн 4 хэмжээг бүү тасалсвэ асар үзэгдэх элбсийг өөрийн чанар болгосонд альва элт торох авьяасыг бүү сэтгэсвэ эрхэн сэтгэлийн чанар өөрийн гигэн гэрлээ ил атгагт муу үйлсийг бүү оруулсвэ игнэгт бодтойо мэдэх оюунд эзлэн баримтлах хэрийг бүү хүргэсвэ үргэлжлэх сэтгэлийн мөн чанарыг өөдгөө авьяасаар бүү шүтсвэ үнэн сэтгэл хоосон намын бий болсонд үзэгдэх бодит хэрийг бүү халдаасвэ идвгэ 4 мах бодит бий нөвчин болсонд ил бус хань нөхдөө би гин бүү өгүүлсвэ эрхэн буйны нөхөр ад тотгор буюу үүнийг мэдэж буруу атгагийг бүү болгоосвэ авьяасын эндүү зүүдийг авирт үнэн мэт бүү баримтлсвэ атгагийн өрөнд дайсныг нэгүүлсэгч ламдаа уурлаж эсрэг химээхийг бүү сансвэ элт бүтээлийг олсон лам юугаан явдалд ямагт сонжих муу үгийг бүү өгүүлсвэ ялангуяа өөрийн жавхланаа бүтсэн бурханд итгэн ялгаж бусдаас ач үрийг бүү ирсвэ үүнээс нөгөөд орсон төгс савт шавнар игнэгт нэгүүлсгүй урсгалыг бүү тасалсвэ эрдэнэ дээд богд лам минь ил өчүүхэн оюут шав юугаа намайг эрхлэн нэгүүлсгүй гохороо авран сойрхоо
хэмээн райчмаа хариуг дуулж дээш үтснөө игүүзэрсэн эргт сонсоод маш баяссанд райчин бас баясан агаараа тэгш авах сургаалыг дуулжийн аялгууллаа. Эцэг ламдаа мөрөсвгөө эндүрлийн сэжигт чөдөрлөгөн учран эрдэнд богд ламын өвдөс тус санахуунаа эргэлийн чөдөрлөгөө бас учрахуунаа игнэг төвчгүүлсээ мэдэн явхуунаа нисвансын чөдөрлөгөө учрахуйда нүглийн шалтгаанаас хагцхаа мэдэн явхуйда нуун тачаахуй чөдөрлөгөө торхуйда нэг тусал үгээгүнийг мэдэн явхуйда энэхүү зовлон чөдөрлөгөө торхуя ил өөрөө ирэх болохын мэдэн явхуя эндүү хоёрчлохуй чөдрөө баригдахуя игнэгт хоёр үгүй ухааныг мэдэн явхуя саад сэтгэрийн чөдөрлөгөө учрах луга сайн их амгалан мэдэн явах луга самуу би хэлний чөдрөө торох луга сац би зарлих сэтгэлийг мэдэн явах луга тэдгээрийг дуулан аялгуулснаа нөгөөд райчин маш төгс савт шавийн тул үлэл үгүй өвдсийг үзүүлээд оньсон нэрт дуугаан аялгууллаа. Эцэг ламдаа залбирсугаа язгуураас номын агаар хоосон болсон биш үү? Илт түүнийг үзэл болгон юун баримтлах ямагт өөрчлөх сэтгэлийн чанар буюу юу? Ялангуяа сэтгэлийг баримтлах агаар үгүй буюу юу? Хослон орсон явдлаар өөрөө тонилох буузаа хочлон тэмээ юунд даргалан засах үгүй буузаа хоцрол үгүй тэгш ухаан амгалан ахуй тал буузаа хоосноор оглогт юун суух мэдвзээ ач үр гурван бие өөрөө дууссанд авирт хичээн үлдэж юун болох түнд асар сайн бэлгээ төгсснөө аялгуулв учирсан даруун буян төгссөн юугээ мэдвүү санаанд шалтгаан хийгээд ач үрийг ис ялгахуунаа шалгадаг үзэл хэмээх тэр буйзаа ёсноо шинжлэн үзэх хоосон хоёрыг ис ялгахуунаа шулуун бүтээл хэмээх тэр буйзаа арилахуунаа түүнчлэн өөр бусдыг үл ялгах бөгөөс тэнсэл үгүй өвдөс тэр буюу нэгүүлс тэжээд ямарваа үйлсийг ялгал үгүй үйлдэх бөгөөс тэгш явдал хэмээх тэр буюу өршөөсүү хүсэл сэтгэлийн адад эс эзлэгдэхүүнэ хүчит ач үр тэр буйзаа мэдхүүнэ хөрс зүүдний цагтис эндүүрхүүнэ хүртээлт бүтээл хэмээх тэр буюу хичээхүүнэ боловсон бүтээсний хүчээр бурхан болрун бодтой их бүтээлчин эдгээрийг тэгшээр ухан болох үлэх үйлсийг алагчаал үгүй яврун богд дээдсийн бүтээл энэ бөө хэмээн зарлаглрун